Арамын төрөв үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн мигмар гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчонд анхаарлаа хандуулна. Хэрэглэгчдэд очиж байгаа мэдээлэл илүү төлөлтийн мэдээлэл. Ардын хурлын депутатаар сонгогдсон ажиллаж байсан Увс аймагт амьдарч байгаа хүмүүсийг хүлээвч уулзлаа. Сургуулийн өмнөх боловсролын чиглэлээр дөрвөн төрлийн үйл ажиллагааг зохион явуулж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. Манай телевизийн болж ийн бошгүй нэвтрүүлэгт холбогдсон ард иргэд Увс цахилгаан төвийн сүлжээ компаниас ард иргэдэд хүргэж байгаа мэдээллийн талаар тодруулж өгөхийг хүссэн. Тэгвэл тус компани зүгээс энэхүү мэдээлэл нь засгийн газрын шийдвэрийн хүрээнд хөнгөлөгдөж байгаа мөнгөн дүнгийн мэдээлэл гэлээ. Монгол Улсын Засгийн Газрын шийдвэрээр 2020 оны 12 дугаар сарын 1-ээс 2021 оны 7 дугаар сарын 1-ний хүртэл төсөвт байгуулах төрийн болон орон нутгийн өмчит түүний оролцоотой хуулийн этгээд уулуурхан олборлох, боловсруулах үйлдвэр, банк бус санхүүгийн байгууллага, газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэрлэх, буйны болон тусгай зөвшөөрөлд эзэмшигчд интернет дүүрэн холбооны үйл ажиллагаа, эрхлэгч тусгай зөвшөөрөл эзэмшигч, согтууруулах ундаа тамхи үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч, өнгөт металл цемент үйлдвэр ажиллаж байгаа зэрэг аж ахуйн нэгж байгууллагуудаас бусад аж ахуйн нэгж байгууллагуудын цахилгаан, дулаан, хогны мөнгийг төр хариуцахаар болсон. Тэгвэл энэ тогтоол хуулийн хугацаанд хэрэгжиж байгаа юм. Өчигдрийн байдлаар ард иргэдийн утсанд очисон мэдэгдлэн Монгол Улсын Засгийн Газрын шийдвэрийн хүрээнд хөнгөлөгдөж байгаа мөнгөн дүнгийн мэдэгдэл болохыг мэдэгдэж тодорхой жишээгээр тайлбарлан үзүүллээ. Монгол Улсын Засгийн Газраас 2020 оны 12 сарын 13-ны өдрөөс эхлээд эрчим хүчний энэ болон хогны суурь өрөмж бусад төлөвлөгөөдийг чөлөөлсөн байгаа. Юу гэхдээ модон жилийн мөн үеийн хэрэглээгээс давсан болвол цахилгаан эрчим хүчний хэрэглээг хэрэглэгч өөрөө төлнө. Хэрвээ эрчим хүчний хэрэглэн яг модон жилийнхтэйгээ ойролцоо байх юм бол ингээд Монгол Улсын Засгийн Газраас төлөө явж байгаа. Тэгээ одоо энэ 12 сар юу нэгэн сард 11 сарын 1-ээс 11 сарын 30 хүртэл хэрэгжсэн хэрэглээн дээр би одоо ингэж нэмэлт тайлбар хийх гэж байна. Айлхуудын хэрэгжсэн хэрэглээн дээр. За одоо жишээлбэл энэ айл 12 сарын 1-ээс эхэлж чөлөөлсөн байгаа тийм Монгол Улсын Засгийн Газраас. Одоо яаж байна вэ гэхээр энэ айл 11 сарын 19-ээс 12 сарын 18 хүртэл бичигдсэн. За нийтдээ энэ айлын хэрэглээ бол 29 хоног гарсан байна. Тэрнээс энэ айл 11 сарын 19-нээс 11 сарын 30 хүртэлх төлбөргүй юу? Энэ айлын хэрэглээний 12 хоногийн төлбөр нь энэ айл төлбөрөө хийж үлдсэн үү юу? 12 сарын 1-нээс 12 сарын 18-ны 17 хоногийн хэрэглээг Монгол Улсын Засгийн Газраас төлж чөлөөлсөн байгаа. За энэ айлын саяны 4-р жилийн айлын 29 хоногийн хэрэглээ 185 кВт цаг байгаа. Тэгэд 185 кВт цагаа 29 хоногтой байхаар нэг хоногийн хэрэглэн 6.3 кВт. За тэгэд энэ айл 12 сарын 1-ээс хойш хөнгөлөгдөж байгаа учраас 17 хоногийн хэрэглээг 6.3-аар нь өсчихөөр 108 144 кВт цаг эрчим хүч буюу 1 кВт-ийн 134 төгрөг 94 мөнгөөр ботхоор 14634 төгрөгийг энэ айлаас Монгол Улсын Засгийн Газар төлсөн. Дахиад дээрээс нь хогны нь 2000 төгрөг, суурь нь 2000 төгрөг гээд энэ айлаас нийтдээ одоо ингээд 18835 төгрөг жишээлбэл хөнгөлөгдсөн байх жишээтэй. Мессний үг гэхээр одоо яг нэг л болохгүй саяны айл 11 сард төлсөн төлбөр дээр 11 сард энэ айл 31 мянга гараад энэ айл мөнгөө хийсэн байтал Засгийн Газрын 18000 төгрөгийн төлөлт нь орж ирээд одоо энэ айл өлүг төлөлт болчихсон гэж байгаа бохоо юу? Тэр мессежний хувьд илүү төлөлтийг мэдгдсэн мессеж гэж ойлгож байна. Одоо энэ хасах 18250 төгрөг гэдэг бол нэгэсэндөө хэрэглэгчийн үлдэг төлөлт гэсэн үг. Хэрвээ энэ айл сар болгоно одоо ингээд урдын хэрэглээгээр явах юм бол нэгэсэндөө 7 сар 6 сарын 30 хүртэл ингээд засгийн газар хөнгөлөөд 7 сард энэ айл ийм төгрөгийн үлдэг төлөлттэй болно гэсэн үг. Тэгвэл одоо сар болгоно айлууд мөнгө гарахгүй гэсэн үндэсний телевизийн 850 төгрөг энэс дандаа хасагдчих юм шүү. Тэрэг айлууд ойлгоорой. Дахиад дээрэс нь хэрвээ урд дууныхаа мөн үеэс илүү хэрэглэх юм бол тэр хэрэглээ бас яг бодгоцох зарчмаар тооцогдоод хасагдчих явна. Илүү төлөлттэй байх юм бол яг тэр модон жилийн мөн үеийн өнөөхтэйгээ адилхан юм байх юм бол ерөөсөө тэл хөнгөлөлд явж байгаа засгийн газар. Тэгж л ойлгож болно. Энд цикл болгон дээр өөр өөр байгаа. Одоо жишээлбэл энэ айл бол сар болгоны
18-аас 20-аас 20% хооронд бичгддэг айл байгуулчих ингэж гарч байгаа. Нэгдүгээр жилийн айлтэр бол бас өөр гарна. Ягаад гэвэл нэгдүгээр жилийн айл чинь сар болгоны нэгэнд бичгдэж байгаа учраас 11 сарын 1-ээс 12 сарын 1 хүртэл хэрэгжсэн хэрэглээ гэхдээ одоо жишээлбэл энэ сард бол хөнгөлтөн жишээлбэл бага байх жишээтэй. Бичлээд өгч байгаа айл хэдүүр зэтгэлээр өгч байгаа яг сарын сүүлэр ч юм уу ард иргэдэд яг таны энэ сар төлөхгүй ч гэсэн таны хэрэглээний зардал төдийн төгрөгийг та төлөх байх гэсэн мэдээлэл очсон. Аа очно. Энэ 7 өдрийн дундар одоо очно. Энэ 7 өдрийн сүүлээр циклтэр явж байгаа. Зарим өдрүүдээр бас бичлэлт явагдаж байгаа. Бүх циклүүдийн бичлэлт хийгдээд яг хоног бид нэр хоногийнхад байгаа хийгдээ явж байгаа. Бичлэлт нь юу юм? Мессеж нь явуулаг байгаа. Мессеж явуулахд одоо хэрэглэгч болгон дээр таны энэ сард хэрэглэсэн төлбөр төдийн төгрөг, Монгол Улсын засгийн газар хөнгөлөж байгаа төдийн төгрөг, таны төлбөрийн төдийн төгрөг гэдэг нэг хүртэл задрагаар модон жилийн менюийн хэрэглэн чигш бас мессежнүүдээр давхар очно. Нэгсэн дэлгэрэнгүй дээр нь тий. Ажих хүн нэгж сургууль цэцэрлэгүүд ажиллахгүй байгаатай холбоотойгоор хэрэглэгчдийн гэрте байх хугацаа уртсан. Тиймээс ахын хэрэглээ нэмэгдэх магадлалтай байгаа юм. Хэрэглэгчдэд шаардлагагүй цахилгаан хэрэгслээ унтраах мөн хэрэглэхгүй байвал цахилгааны хэрэгслээ залгуураас нь салгаж цахилгаан эрчим хүчээ хэмнэхийг зөвлөж байна. Ер нь ард иргэд гэрлээ хэдэн цаг асааж байгаагаа тооцож үздэггүй учраас дараагийн сар дээр нь өндөр тоо гарч ирэхээр тоолуур хэрэглээндээ итгэхгүй бичилт хийж байгаа ажилтнуудад итгэхгүй тохиолдлууд гарч байгаа учраас хэрэглэгчдэд цахилгаан эрчим хүчнийхээ тооцоог сайн хянаж төлбөр тооцоон дээрээ эдийн засгийн хэмнэлт гаргаж байх хэрэгтэйг анхааруулж байна. Дараагийн мэдээнд Маргааш болох шинэ үндсэн хуулийн өдрийг тохиолдуулан Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шинэ үндсэн хууль батлах их үйлсэлийн хувь нэмрээ оруулж явсан эрхэм зүтгэлтнүүдийг хүлээн авч уулзаж их хүндэтгэл үзүүллээ. Ардын хурлын депутатуудаар сонгогдсон ажиллаж байсан Увс аймагт амьдарч байгаа хүмүүсийн сэтгэлдлээс үзэгчдэд хүргэе. Монгол Улс ардчиллын замыг сонгож шинэ үндсэн хуулиа баталсны 19 жилийн ойн түүхт өдөр маргааш төхөх гэж байна. Үндсэн хуулийн төслийг хэвлэлд нийтлэн бүх ард түмнэр 2 удаа хилэлцүүлсэний дараа Улсын бах хурлаар 4 удаа хилэлцүүлж байна. Эцэстэн хууль тогтоох дэд байгууллага болох ардын хурлын хуралдаанаар 75 хоног хилэлцэн баталсан юм. Ардын хурлын 1992 оны 1-р сарын 13-ны өдрийн хуралдаанаар Монгол Улсын үндсэн хуулийн эхийг баригч Бэ Чимэд нэг бүрчлэн уншиж сонсгоно. Мөн өдөр баталсан хэмээн түүхэнд тэмдэглэн үлдсэн байдаг юм а. 81 онд ардын хурлын депутат 314-42 гин депутатаар нэгдэвчээ. Тэгээд их хурлд би 5 жил ажиллаж явсанаа хамтарч. Тэр үед яг бид нэр ажиллаж байгаа л жилд нь 3 удаа явдаг байсан. Одоогийн их хурлын депутатууд гэдэг чинь юу гэдэг нь эргэлжлэн тэндэн байгаад байдаг. Хурлдаа л тэр ажилла явуулдаг юм байл да миний үед чинь тийм байхгүй байсан. Би хэд норм чинь гэн учраас ажлын цаг ихтэй. Нөгөө тэг хурлдаа нөгч гэдэг нөгөн жил гинэ амгалан гэсэн комиссийн хурлдаа нар тэгж ажилладаг байсан маа. Тэгэд би нөгөө норм чинь гэн учраас хурлдаа надчаал ирээл тэр ажлал хийдэг байсан л. Сэн одоогийн яг энэ их хурлын одоо энэ их хурлын сонгуульд юу болж байгаа юм би их талархаж байна. Та бүхэнд ингэж бидний хүлээж авч байгаа юмд их баярлаж байна. Үндсэн хуулийн өдрийг тохиолдуулна аймгийн иргэд хурлын дарга хурлын нарийн мэчгийн дарганаар биднийг одоо хүнд итгэж ингэж хүлээж авч байгаа юмд сэтгэл их өндөр байна. Би худалдааны байгууллагад 42 жил ажилласан. 1967 онд худалдааны техникум төгсөж ирээд нийтийн хуулийн анги гэдэгт ажиллаж байгаа сүйл өргөжөөд хотын худалдаа болтгийн Терес гэдэгт ажиллаад тэгээд хамт олон 22 ажилчнтай хамт олон төлөөлөлд ахлах тооч гэдэг албан тушаалд ажиллаж байсан. Ардын худалдааны байгууллагын нийт хамт олон нийт Ус аймгийн хөдөлмөрчид миний кейж битэж байгаа хөдөлмөрийг одоо өндөрөөл үнэлж 1977 онд Ардын хурлын институтагийн 302 дугаар тойрогт Ардын хурлын депутатор одоо сонгогдсонд би маш их баярлдаг. Тэр нь бол миний сэтгэлд үүрт одоо хадгалаастай явдгаа. Тэгээд бид өхнө одоо Ардтимнийхээ сайн сайхны төлөө одоо үйлчилж Ардтимний төлөөлөгч гэсэн үг
одоо хөдөлмөрчдийг хүлээж авч үйлчилж байгаа нь бол бид нэр ард түмний шадар туслагч нь байсан гэсэн үг юм аа. Ахын тасны гүн хөвд залуу хооч үедээ бол зөвлөө цайхан сургамж сургаалаа арилгах. Аа тий. Одоогийн дээр үед бид нэрийг одоо ТМС техникум төгссөн залуучууд одоо бид нэр хамт олон дотор ирж одоо ажилладаг бид нэр тэднийг сургуулж гүмжүүлж дараа нь тэгээд тэд нар бидний уламжлалаар одоо ингэж ажилладаг байсан. Аа одоо бол ер нь залуучууд бол одоо зан харц сайны хувьд болоод одоо ер нь энэ ахмад настай күндэтг нэлхсэн одоо асрамжлах ийм талд бол ер нь тэр талаар их хариуцлагагүй байна гэж би боддог. Тийм учраас ер нь залуучуудын талаар нэлээд ухуулах сурталчилгаа одоо энэ арт улс эх орныхаа төлөө юм хийж битэх энэ тал дээр ер нь идэх санаачлагтай ажилламаар байна л гэж би боддог. Аймаг орнуудаа кейж хэрэгжүүлж байгаа энэ ажлыг хүндэтгэж одоо тэрнийг цааш нь уламжилж хөгжүүлэх талаар л одоо ажилмаар байна гэж ягшин бодож байна да. Таны хувьд бас хідээс хідээ оны хүмүүсд ард уулын депутатаар 94 оноос хүнд хөрлийн депутатаар сонгогч явж сайн одоо тэр би күнсне комбинат гэж яхан энэ дуур өмчин хийжсэн талх нарын боо он гэсэн цэгүүдээр ажиллаж байсан тэр үед одоо нуурын төлөвлөгөөг амьдтур гэж ажиллаж байсан. Тэр үед ч одоо залуучуудыг их сургадаг байлаа. Залуу хүмүүсийг ажил сургаж гонхарч ажилладаг байлаа. Нөгөө ажлын чанар ажил үйлдвэрийн бидний түүний чанарыг дэмжлүүлэх тийм ажил бүлэг үргэлж тавч залуучуудыг сургаж байлаа. А бидний чиноудад тэр хүлд явахлаар нь жилд 2-3 өрөөнүүд явж ирсэн. Эл яваад нэг 7 хоног явж байсан. Өглөө жил ээлжээс үгэл шүүд өмсөн бүтэл кэрч өмсөн сүүжил тэр Улаанбаатар чуулганд явж ял таньдаас нь ингээл өнөөдөр өдөр өдөр сүмөлж өдөс хор өрөөний ээлжин ажил дөнгөж нуурман хийдэг нуурман төлөлгөө маань бийлүүлгийг чухалж хэлж ёс чанарын сайжруулж итэвтхүний чанар сайжруулж ажиллаж байсан чанарын авар байгууллагын чанарын авар болж байлаа. Тэр залуучуудыг сургуулж хэрэгтэй чиж одоо харин бас удаагаар үжин тэр цагийн залуучууд бас күнийг теннис техникумд үзч ирчихэл хуучин ажиллаж байсан хүмүүст шавар жил ажиллаж байсан. Тэр хэлсэн заасан хэлж зааж сургуулжсэн үгийг сайн бийлүүлж очсон талтай эднийг үйлдэж байгаа бол баярлж байна. Баярлалаа. Шинэ үндсэн хууль батлагдсанаар Монгол хүн амьд явах, эрүүл аюулгүй орчинд амьдрах, үг хэлэх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, амьдрах газраа чөлөөтэй сонгох зэрэг язгуур эрхээ батлан тунхаглалсан түүхтэй билээ. Хөвсгөл аймгийн Ханх сумаас 35 км газарт өнөөдөр өглөөний 5 цаг 32 минутанд 6.5 магнитудын хүчтэй газар хөдлөлт тулжээ. Хүчтэй газар хөдлөлтийн чичиргээ Улаанбаатар хотын зарим хэсэгт мэдрэгдээд байна. Энэ талаар одон орон геофизикийн хүрээлэний мэрэгжилтэн Батсайхнаас тодруллаа. Тэрээр Хөвсгөл аймгийн Ханх сумаас 35 км газарт өглөө 5 цаг 32 минутанд 6.5 магнитудын газар хөдлөлөө. Хүчтэй газар хөдлөлтийн чичиргээ Улаанбаатар хотын олон газар мэдрэгдээд байна. Улаанбаатар тойролцоогоор 3 бал газар хөдлөлөө. Мөн Хөвсгөл аймагт Залгаа аймагуудад чичиргээ мэдрэгдсэн. Хөвсгөл аймгийн Ихуул суманд гэхэд 4-5 магнитудын газар хөдлөлт мэдрэгдэж байгаа. Одоо мэдээлэл цуглуулах гээд явж байна. Хөвсгөл аймагт одоо
одоогийн байдлаар 40 удаа хүчтэй газар хөдлөлт болоод байна. Өмнө нь хүчтэй 6.5 магнитудын газар хөдлөлт 1991 оны 12 дугаар сарын 27-нд Хөвсгөл аймгийн Цагаан Нур сумын бүсийн гол орчимд болж байсан. Энэ удаагийн газар хөдлөлт голомттой 9 баллаар мэдрэгдэх ёстой. Хэрв тэр хэсэгт барилга байшин барьсан бол нурах аюултай гэлээ. Олон улсын газар хөдлөлтийн судалгааны байгууллагын мэдээллээр Оросын холбооны улс Монгол улсын хилийн орчимд орон нутгийн цагаар 5:33 минутанд 6.8 магнитудын хүчтэй газар хөдлөлт бүртгэгдсэн гэжээ. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжсэн хугацаанд Улаанбаатар хотоос гарах хот руу орох хөдөлгөөнийг Монгол Улсын шатар сайдын тушаалаар баталсан хот хорондын зорчих хөдөлгөөнийг зохион байгуулах тухай дүр журам нийслэлийн засаг даргын 2021 оны А-6 дугаар захирамжийн хүрээнд Улаанбаатар хотын автоэврийн шалган нэвтрүүлэх товчоодын хөдөлгөөнийг дараах байдлаар зохицуулж байна. Үүнд Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнд Улаанбаатар хотоос аймаг орон нутгад орох зөвшөөрөгдсөн шалтгаанаар зорчигчд бүгд PCR шинжилгээний хариуттай байна. Үүнд хүнсний бүтээгдэхүүн тээвэрлэлтийн үйлчилгээ, жолооч туслах, жолооч ажлын үнэмлэх, хүнс нийлүүлэх гэрээ баримт, шатхуун тээвэрлэлтийн үйл ажиллагаа, жолооч туслах, жолоочийн ажлын үнэмлэх, шатхуун тээвэрлэгч компанийн гэрээ баримт, эмнэлгийн хэрэгсэл, жолоочийн ажлын үнэмлэх холбогдох зөвшөөрөл, эрүүл мэндийн үйлчилгээ, эмчийн магадлалгаа, мал амьтны өвсдөжэл тээвэрлэлтийн үйл ажиллагаа холбогдох зөвшөөрөл, орон нутг руу чиглэсэн оршуулгын үйл ажиллагаанд оролцох улсын онцгой комиссийн шуурх ажлаа төсөлтэй гаргаж шийдвэрлүүлэн, бусад шаардлага нөхцлөөр иргэд аж ахуйн нэгж байгууллагууд зорчих хөдөлгөөнийг хүлээн авахгүй бөгөөд зайлшгүй гэж үзвэл тухайн орон нутгийн онцгой комисстой зөвшөөрөх юм. Харин Улаанбаатар хот руу орох хөдөлгөөндө Сэлэнг аймгийн Сүхбаатар сум Дорногов аймгийн замын үүд сумаас зорчиж байгаа иргэн аж ахуйн нэгж байгууллагын төлөөлөл PCR шинжилгээний хариутаа нэвтрэн, бусад аймаг орон нутгаас сэрэг хэрэгдийг эрүүл мэндийн асуумжаар нэвтрүүлэн, автоэврийн шалган нэвтрүүлэх товчоор зорчих иргэд иргэний нөмрөлтөө бийдээ заавал авч явах ёстой юм. Хинтэ аймгийн хэмжээнд шилэн дасны хэрэгжилт 88% та байгаа гэсэн хүүгийн хяналт аудитын албанаас мэдээллээ. Шилэн дасны хэрэгжилтийг тайлан илгээлт мэдээллийн ижбүрэн байдал гэсэн хоёр шалгуураар дунджилж дүнх гаргаж байгаа юм. 2020 оны эхний хагас жилийн шилэн дасны тайлан хоцроосон 34 газарт хуулийн дагуу хариуцлага тооцсон байна. Санхүүгийн хяналт аудитын албан аймгийн төсвийн ерөнхийлөн захирагчийн харьяаны 168 байгууллагын шилэн дасны хэрэгжилтэнд хуварын дагуу аудит хийж ажиллаж байгаа гэлээ. 2020 онд төлөвлөгөөт 54 байгууллагад санхүүгийн хяналт шалгалт, 14 байгууллагад аудит, нийт 8 газарт сангийн ям, авлигатай тэмцэх газар иргэдээс ирсэн өргөдлийн дагуу санхүүгийн хяналт шалгалт хийжээ. Цаашид сум хөгжүүлэх саны жижиг дунд бизнесийг дэмжих сангийн гүйцэтгэл хяналт тавьж ажиллах тус сангаас ил авсан төрийн албан хаагчдын зэлийг нэн даруй төлөвлөх арга хэмжээг хэрэгжүүлэхээр боллоо. Мөн шилэн дасны хөтлөлтийг сайжруулж 100% хэрэгжүүлэн ажиллахыг Хинтэ аймгийн засаг дарга тус албанд таалгалаа. Загур орчны шинжилгээний газраас 2020 оны 12 дугаар сарын 10-нд гаргасан зудын эрсдлийн зураг түндэслэн зудын нэн өндөр болон өндөр эрсдэлтэй гарсан 6 аймгийн малчид малчин өрхөд үзүүлэх хүмүүнлэгийн тусламж орон нутг руу хөдлөө. Тодорхойлбол Монголын улаан загалмаа нийгэмлэг олон улсын улаан загалмаа улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбоотой хамтран 2000 малчин өрхөд тусламж үзүүлэхээр Төв, Архангай, Дундгов, Говалтай, Баянхонгор, Өмнөгов зэрэг 6 аймгийн 42 сумын 1260 өрхийн хүмүүнлэгийн тусламж Улаанбаатар хотоос гарчээ. Малын эрдэс тэжээллийн 1 өрхийн багцад эрдэсийн 7-оц 30 кг, загсны тос 2 литр, амин тун 1 кг, малын нүдний болон туурайн тос Хосбор нэг ширхэг багтсан байна. Төв, Өвөрхангай, Дундгов, Говалтай, Баянхонгор, Өмнөгов аймагт 2020 оны зун хур бороо багтаа байснаас ихэнх нутгийн хэмжээнд гантаа байсан бөгөөд зудын эрсдлийн зургаар нэн өндөр эрсдэлтэй гэж хүнлэгдэд байгаа юм.
Катарын нэстэл тохо хотно жүдө бүхийн мастерс тэмцээн өчигдөр эхэлсэн нь жин тус бүрийн дэлхийн чансааны эхний 32-т эренблэгддэг шилдгүүд чуулсан уг тэмцээний эмэгтэйчүүдийн 48 кг жинд барилдсан Монгол улсын Гавья Тамирчин уран цэцэг хөрөл медаль хүртсэн байна. Тэрээр си хэсэгт орж эхний тойрогт ийлж дараагийн тойрогт орсон холбооны улсын Ирина Долговата тарсан ч түүний өрсөлдөгч эхний тойрогт шагаанда авсан бэртлээ болмос барилдах боломжгүй болсноор уран цэцэг хэсгийн аварга өрсөлдөх болсон юм. Уг барилдаанд Украиний жүдочид дэлхийн хошуу аварга Дарья Белодидит учраа таарн цэвэр ялагдсан ч дагах барилдаанд Аргентиний Олимпийн аварга Пауло Парето аваргыг яснаар хөрлийн төлөө барилдгаар болсон юм. Хөрөл медалийн төлөө 2019 оны дэлхийн аваргын медалийн төлөө барилдаж байсан Францын Белиана Клементете барилдаж цаг дуусахаас 33 секундын өмнө өчөж цэвэр яснаар мастерс тэмцээнээс хөрөл медалийг хүртлээ. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулга болонгаар үргэлжилж байна. Сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа танхимаар явагдахгүй байгаа энэ үед аймгийн боловсрол соёл урлагийн газраас сургуулийн өмнөх боловсролын чанар хүртээмжинд анхаарч авч хэрэгжүүлж байгаа ажлын талаар тодрууллаа. Боловсрол шинжилгээ ухааны сайдын тушаал аймгийн засаг даргын албан даалгаврын хүрээнд дөрвөн чиглэлийн үйл ажиллагааг авч хэрэгжүүлэн ажиллаж байна. За цар тахалтай холбоотой хичээл сургалтын үйл ажиллагаа зогсоод бас нэлээд хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд хүүхдүүд маань танхим бус гэр бүлийн орчинд хөгжиж хүмүүжж байна. Энэ цаг үед боловсрол шинжилгээ ухааны яамны сайдын 186 дугаар тушаал амгийн аймгийн засаг даргын албан даалгаврын дагуу бид нар дөрвөн чиглэлийн ажлыг сургуулийн өмнөх боловсролын салбарт хийж хэрэгжүүлж байна. За нэгдүгээрт бол багшийг хөгжүүлэх чиглэлээр онлайн сургалтуудыг онлайн асуулгын аргаар ингээд сургалтуудыг зохион байгуулж байна. Хоёрдугаар та ажиллахгүй байгаа үед сургалтын орчинд баяжилт хийх, сургалтын хэрэгдэгтүуний хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр бүх цэцэрлэгүүд ажиллаа төлөвлөн одоо ажиллаж байна. Гуравдугаарт бол сургууль бэлтгэх чиглэлээр 5 настай хүүхдийг сургууль бэлтгэх чиглэлээр бид нар хоёр чиглэлийн ажлыг хийж байна. Нэгдүгээрт бүх хүүхд 5 настай хүүхэд үрийг даамтай болгож бяцхан даамч нь болох ийм зорилтыг тавиад эцэг эхчүүд рүү чиглэн ажиллаж байна. Бас нэгэн ажил нь бол сайн хүүхэд дасгал даалгаврыг бол манай сургуулийн өмнөх боловсролын сургалт аргацын багийнхан боловсруулад бүх хүүхдэд одоо хөргөн ажиллах ийм дөрвөн чиглэлийн ажлыг боловсрол соёл урлагийн газраас чиглэлд өгөө зохион байгуулж байна. За бяцхан даамчин зорилттой ажлыг бол өнгөрсөн 1 сарын 4-өөс эхэлж хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Бүх одоо бэлтгэл бүлгийн багш нартай хамтарна, эцэг эхчүүд хүүхдээ таам цаад сургана. Энэ жилийн туршид бүх цэцэрлэгүүд маш их идэв санаачлагтай ажилласан. Эцэг эхчүүдийг даамтай болох, хүүхдээ одоо даамтай болох уриалгыг хөргүүлээд мөн өөрсдөө цэцэрлэгийн багш ажилчид маань даамны суур, даам хийх аргачлал тий энэ гарын дорх материалаар энгийн хэлбэр аргаар даам хийх аргуудыг нэлээд одоо хэрэгжүүлсэний дүнд бүх хүүхэд одоо 100% даамтай болж энэ үйл ажиллагаа хэрэгжиж эхэлж байна. За хүүхдүүд маань нэгдүгээрт одоо даам өрж сурна, даамаа хурааж сурна тий даам хүүгийн нүүдэл идэлэг хийж сурах гэдэг ингээд аргачлалуудыг одоо 7-4 байгаа даамны энгийн анхан шатны 7-4-ийг нь зааж хэрэгжүүлснээр одоо 1 сарын дараа 2 сарын дараа бол хүүхдүүд даам тоглох анхан шатны мэдлэгтэй чадвартай болох ийм л зорилтыг төвшүүлэн ажиллаж байгаа. Тэгэхээр бүх цэцэрлэгүүд маань одоо аймгийн хэмжээнд 31 цэцэрлэгийн 48 бүлэгт 1600 гаруй хүүхд үндсэн сургалтаар 350 хүүхд бол хувилбар сургалтаар сургуулийн өмнөх боловсрол эзэмшиж байгаа. Тэгэхээр 5 настай хүүхд рүү чиглэсэн энэ ажилд идэх санаачлагатай оролцож байгаа эцэг эхчүүд, цэцэрлэгийн одоо удирдах ажилтнууд, багш, ажилчид маш их баярлаа гэдгийг бас энийгээр дамжуулна хэлж байна. За 90 хүний хөгжлийн үндэс суурь бол бага наснд буюу 0-6 наснд төлөвшдөг байгаа. Тэгэхээр энд наснд бол хүүхд насан туршихаа суурь чадруудын 70-80% нь одоо эзэмшдэг. Тэгэхээр гэр бүл гэдэг бол бага насны хүүхдэд бүх талаар одоо тасралтгүй хамгийн хүчтэй нөлөөлж идэг ийм боловсролын анхдагч орчин. Тэгэхээр гэр бүлийн орчинд хөгжиж байгаа үед нь бид нар хүүхдийн хаан насан туршийн гэр чадруудыг хөгжүүлэх, одоо дэмжлэгийг үзүүлэх тий эцэгчүүд өөрсдөө зөв үлгэр дуурайлтыг үзүүлж яхан хамгаас чухал байгаа энэ цаг үед.
За тийм болохоор энэ сайн хүүхэд дасгал даалгавраагаад гэр бүлийн орчинд байхдаа хүүхэд хийх дасгал даалгаврууд тийм бас ингээд хичээлийн хуваар өдөр бүр одоо эцгийнхээ дэмжлэгтэйгээр хийх үйл ажиллагаануудыг дасгал даалгавруудыг эмтгэж өгснөөр энэ онцлог байгаа. За сайн хүүхдийн дүрм хүүхэд маань өдрийн турш ямар ямар үйл ажиллагааг гэртээ одоо гэждэг хамт ямар чадруудыг эзэмшгээгээ сайн хүүхдийн дүрмийг оруулж өгсөн. Мөн эцэгчүүд яг хүүхдтэйгээ ажиллах явцдаа ямар одоо эрг аргуудыг одоо та хэрэгжүүлж хэрэгжилж болох вэ гэсэн юм санаануудыг багтааж өгсөн байгаа. Өглөөний дасгал, тэгээд ярих чадрын дэмтсэн дасгал даалгавар байгаа. Бичих чадрын дэмтсэн дасгал даалгаврууд. Мөн одоо гэр бүлэрээ дуулах тий хамт хосоороо бүжиглэх гэсэн ийм дасгал даалгавруудыг нэлээд багтааж өгсөн. Жишээ болгоод энэ хог хаягдлын талаар бас тодруулж ярьж өгье. Хог хаягдал гэдэг сэдвийг одоо гэр бүлийн орчинд байх хугацаанда хүүхэд хогийг одоо ангилж ялгах чаддаг ийм чадвар суралцсан. Дээрэс нь ялангуяа энэ хүнсний ногоог маш ихээр хэрэглэдэг. Энэ үед бол хүнсний ногооны хог хаягдлыг бусад тогтоом нийлүүлэх биш, малд өгөх ёстой байна гэсэн ийм үлгэр сайн үлгэр дуурайлалтыг бас эцэгчүүд хэрэгжүүлээд хамтарч ажиллах юм бол энэ бас хүүхдэд ингээд сайн үйлийг бүтээх одоо малын хүнс дижээр бэлтэн хоол дижээлийг бэлтгэх юм чадвар болгоно. За дээрэс нь маш их одоо цаасан хогууд их гардаг тийм ээ. Тэр бүхнийг одоо ихэж овор бахтаа болгож хийдэг юм байна. Зарим нэгэн цаасан уутыг одоо зангидж ингэж хийдэг юм байна гэсэн ийм чадруудыг аваад өөрсдөө үлгэр дуурайлал болгоод энийг хөвшүүлэх юм бол хүүхэд маань одоо хог хаягдлыг зөв одоо хайж хөвших ийм чадвартай болох зэргээр ийм дасгал даалгавруудыг яг гэр бүлийн орчинд нь одоо цаг үед нь нийцсэн ийм дасгал даалгавруудыг сонгож авснараа ингэвтэн одоо дасгал ажлууд онцлог болсон байна. За дээрэс нь 5 настай хүүхдийн хувьд манай аймгийн 2000 гаруй хүүхэд 2023 хүүхэд эрх намар сургуульд элсэн суралцсан. Эдгээр хүүхдүүдийн 96.5% нь сургуулийн өмнөх боловсролд хамрагдсан байгаа. Бас энэ дасгал даалгавруудыг хүргэж эцэгтэй одоо хамтрах чиглэлээр багш нараас нэлийн судалгааг авсан байгаа. Яг одоо онлайн байдлаар мэдээллийг авч чадах тий дасгал даалгавруудыг хүргэж авч ажиллах эцэгхийн тоо ямар байгааг бид нар судалж ирсэн. Аймгийн төв дээр 850 гаруй хүүхэд байгаа. Үүний 90% нь бол яг ангийн бүлгийн групп чатад толгойдсон байгаа нь яасан ажиглагдсан. За судалгааны дүнгээс хөдөө суманд байгаа 750 гаруй хүүхэд юм байна. 73% нь ангийн бүлгийн групп чатад эцгийнхэн мэдээлэл авах боломжтой гэсэн нэр судалгаа гарсан учраас энэ дасгал даалгавруудыг бичлэг хэлбэрээр нэлээд явж байгаа. Зарим дасгал даалгавууд яг багш өөрөө гүйцэтгсэн одоо хийх аргачлалыг нь бичлэгээр дамжуулж явуулж байгаа нь онцлог байна. 5 настай хүүхэдэд бэлтгэн хүргэсэн энэ дасгал даалгавруудыг эцэгчүүдийн зүгээс дэмжлэг туслалцаа үзүүлж өдөр бүр хүүхдэд цаг гаргаж ажиллах нь зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгэхэд бүлгийн групп чаттай хүүхдийн одоо хөгжлийн талаар хийж гүйцэтгсэн даалгаврынхаа одоо дасгал даалгавруудаа багш руугаа илгээх, багш нар нэгтгэж бидэнд бас үр дүнгийн тайлагнах ийм ажлууд бас хийгдэх байгаа.